Хэлэлцүүлэг хэсэг суудлын дээр ардс намын зөвлөл байр суурь илэрхийлсэн л дээ. Тэгээд хуульчдын ардс намд өгсөн саналуудыг нэгтгээд байнгын хуронд хургуулсан. Энэ саналуудаас энэ анхны хэлэлцүүлгийн зарчмын зөрүүтэй томьёо болоод ямар хэлбэрээр өөрчлөлтөөр туссан бэ гэдгийг нэгдүгээрт лавлмаар байна. Эн дээр бидний гол үндсэн санаа юу байсан гэхээр энэ захиргааны хэргийн ерөнхий хуулийн энэ асуудлаар энэ хуулиудын үзэл өрн томьёололоор орж ирэх юм бол иргэн хуулийн этгээдүүд өөрийнхөө эрх ашгийг хамгаалах ийм боломж бол алдагдах юм байна гэдэг зүйл тусгагдсан байгаа. Хоёрдугаар үндсэн хуулийн бол зайлшгүй зөрчил рүү орно гэж. Яг энэтэй холбоотойгоор Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга энэ хуулийн төсөлд бас санал хургуулах албан бичгийг их хурлд хургуулсан байгаа. Энэ дээр мөн адилхан ийм дүгнэлтийг гол үндслүүдийг болгосон. Тийм учраас энэ хуулийн өөрчлөлтийн төсөлтөө бол санал нэгдэхгүй байгаа гэдгээ бол илэрхийлсэн. Дараагийн асуудал дээр энэ дээр ямархуу байр суурьтай байгаа юм бэ гэдэг байнга оронсон. Дараагийн асуудал нь сая энэ орж ирж байгаа анхны хэлэлцүүлгийн зарчмын зөрүүтэй саналдын томьёол дээр хоёр янзын томьёол орж ирсэн байгааг би бас нэг саа ойлгож өгөхгүй байгаа. Энэ дээр хуулийн зарим нэг заалтууд дээр өөрчлөлт оруулъя гэж орж ирсэн байна. Жохон хомсон юм шиг байгаа. Тэрний хомлтон дээр за гадаад бодлого хэрэгжүүлэлттэй холбоотой шийдвэр гэдээ дараа нь төрийн өмчийн хувьчлал ашигт малтмал байгалийн нөөцийн удирдлага гэдэг нэг юм ерөнхий томьёол орж ирсэн. Энэ ч гэсэн иргэн хуулийн этгээдтэй бол зайлшгүй холбоотой зүйл мөн гэж ингэж харж байгаа. Энэ ямар байдлаар ингэж орж ирсэн юм бэ гэж. Яг улс төрийн шийдвэр мөн бишийг ямархуу аргачлалаар ялгах хэрэгтэй юм бэ? Энэ улс төрийн шийдвэр гэдэг нэг юм орж ирсэн байна. Энэ дээр нэг надад нэг тодруулга өгөөч гэд. Сүүлийнх нь асуулт болохоор энэ зарчмын дөрөвчөө саналууд явж явж ирсэн аа. Энэ засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлал буцаах Захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төлөвийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хууль санаачлал буцаах гэдэг зарчмын зөрүүтэй саналын томьёол давхар ингээд өөрчлөлтөө орж ирсэн байх юм. Ийм хоёр дүн байдал үүсээд байгаа юм биш үү? Би нэгс бол буруу ойлгоод байна. Энд дээр нэг тайлбар өгөөч гэсэн. Ийм асуулт байна.